химээх цагаахан цаасан дээр ирээдүй химээх амьдралыг бичиж чаддаг хүмүүс бол багш. Сайн багшаас л сайн шав төрнө. Харин сайн багшийг хэн төрүүлдэг вэ? Ер нь бол манай байгуулагдаад одоо нэг 2 жил орчмын үр үзэж байна. Тэгээ энэ хугацаанд бол бид нэр одоо асар их олон сургалтуудыг, асар их олон одоо багш нарт хүрч ажиллалаа. Тэгээ ер нь бол яг энэ мэрэгжлийн байгууллага, яг энэ багш нартай ажилладаг байгууллага гэхээр яг энэ хэвэл мэдээл олон нийтэд өөрсдийн ажлыг хүргэх, түгэх, ер нь энэ одоо энэ нэг арслантай гүрний энэ хажууд байгаа энэ нэг шилэн байшин ер нь яадаг учиртай ямар одоо байгуулга вэ гэв зарим хүмүүс ч гэсэн бас их боддог бах одоо юу хийдэг байгуулга юм бол гэж. Тэгээ ер нь бол бидний хувьд бол яг үндэсний хэмжээнд сургалц зохион байгуулагдаг. Зохион байгуулдаг юм байгуулгаа л да. Тэгээд нэг 5-10 жилдээ ажиллаж байгаа багш нарын үндсэн сургалтыг мөн яг сургууль хөгжүүлэх үйл ажиллагаанд оролцож байгаа. Нэгсэнд сургалтын менежер, захирлууд, номын санч, эмч нар, нийгмийн ажилтан, дотоор арны багш нар гих мэтчлэнгийн сургалтуудыг бол төрөлцсөн сургалтуудаараа хийдэг. Тэгээд 12-13 оны хичээлийн жилд бол манай байгууллага давхарцсан тоогоор 40 орчим мянган багшд хүрч ажилласан. 3 дахь институт. Монгол Улсын Засгийн Газрын 2012 оны 180 тод тогтоолын дагуу Багшийн Мэргэжил Дээшлүүлэх Институт 3 дахь удаагаа дахин бие даасан институт болж байгуулагдсан үйл ажиллагаагаа зохион байгуулж байна. Энэ тогтоолоор батлагдсан Багшийн Мэргэжил Дээшлүүлэх Институтын дүрэмд багш боловсролын байгууллагын багш ажилтны мэргэжил дээшлүүлэх үйл ажиллагааг боловсролын хөгжлийн бодлого болон нийгмийн эрэлт хэрэгцээнд тулгуурлан орчин үеийн мэдээлэл технологид суурилж олон улсын стандартад нийцүүлэн зохион байгуулж багшаар дамжуулан боловсролын салбарыг хөгжүүлэх явдал юм а гэсэн эрхэм зорилготой ажиллаж байна. Тийм ээ, чухам эндээс л цав цагаахан цаасан дээрх ирээдүйг бүтээгчд төрөн гардаг юм. За, манай Багшийн Мэргэжил Дээшлэх Институт Монгол Улсын 27 мянган багшид дараах одоо бүтц зохион байгуулалтаар үйл ажиллагаа хөргөж байна. Манайх 5 сургалтын албатай. 1-р нь хэл нийгмийн хүмүүнлэгийн ухааны сургалтын алба, СУУ боловсролын сургалтын алба, байгалийн ухааны сургалтын алба, захиалгын сургалтын алба, захим сургалтын алба. Дээр нь нэмээд энэ жил бид нар өнгөрсөн жил энэ сургалтын одоо 5 албатайгаа үйл ажиллагаа зохион байгуулад 1 жилийн үйл ажиллагааны үр дүнгээ тооцож үзээд ерөнхийдөө манайх төлөвлөлт мониторинг алба гэсэн ийм тусгай алба байх нь бас хэрэгцээтэй юм байна гэдэг хэрэгцээгээ тодорхойлсны үндсэндээр босор шинжилгээ ухааны яам болон сангийн яамд саналаа уламжилж нэг шинэ алба бол шинээр байгуулагдад одоо 6 албатай үйл ажиллагаа явуулж байна. Тус институт Төв орон нутагт дутагдaltaй байсан хөдөлмөрийн багш бэлтгэх курс зохион байгуулахаас ажиллаа эхэлж, улмаар биолог, газар зүй, химийн олон багшийг курсээр бэлтгэсэн байдаг. Анхны мэрэгжил дээшлүүлэх институт хэл бичиг, уран зохиол, тоо, хим, бага ангийн гэсэн 4 кабинет, номын сан, санхүү аж ахуйгаас гадна үзүүлэн таниулах материал үйлдвэрлэх тусгай кабинеттэй байжээ. 1982 онд хуралдсан Ардын хурлын чуулганы шийдвэрийг үндэслэн 1983 онд Ардын боловсролын яамны сайдын 83 тоот тушаал гарснаар Багш нарын мэрэгжил дээшлүүлэх институт дахин байгуулагдаж тус оны 11-р сарын 1-ээс үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн байна. Энэ удаад институтийн захирлаар Дэд эрдэмтэн Шагдар, хичээлийн эрхлэгчээр Батхуяг, нягтлан бодөгчөөр Болдманаар томилогдсон байдаг. Тэртээгээс өдгөө хүртэлх 50 жилийн түүхэнд 3 удаа буйраа сэлгэсэн түүхтэй энэ газар маань. За, манай Багшийн Мэргэжил Дээшлүүлэх Институт дотор манай алба аягүй онцгой алба. Яагаад гэвэл бусад албатууд болохоор үндэсний хэмжээний бүх багш нарын мэргэжлийг дээшлүүлээ. 5 жил, 10 жил болсон бүх багш нарын мэргэжлийг дээшлүүлж байгаа бол манай алба болохоор тэр сургалтын үйл ажиллагааг зохион байгуулж байгаа, дэмжиж байгаа, удирдах байгаа сургуулийн захир, сургалтын менежер, цэцэрлэгийн эрхлэгч, цэцэрлэгийн арга зүйч, бусад нийгмийн ажилтан, дотор байрны багш, эмч зэрэг ажилтны мэргэжлийг дэвшүүлдэгээр манай алба бол онцлогтой л доо. Ийм урт түүхтэй, ийм л сайхан газраас эх орныхоо ирээдүйг бүтээгчд төрөн гардаг ачээ. Тэд ямар ч үед хүүхдүүд минь гэсэн сэтгэлээр ажиллаж амьдарсаар. Бидний хамтран ажиллах хүсэлтийг халуун дотн сэтгэлээр хүлээн авсан Багшийн Мэргэжил Дээшлүүлэх Институтын хамт олонд талархсан сэтгэлээр ирээдүйг бүтээгч нэвтрүүлэг маань танд хүрэхээр боллоо. Магдгүй таны хизээч мартаж чаддгүй Багшийн ээжийн тухайн нэвтрүүлэг таны таалалд нийцэх болтугай. Оюун нийгмийн эрдмийн балаар амталсан, ололтыг минь багтлын очоор ивээсэн, сэтгэлийг минь итгэлийн дөлөөр бадраасан сайхан хүн та миний багшаа. Oh,
Субтитры сделал DimaTorzok.